За, сайхан надж байна уу, манайхаа. За, ингээд гэр бүл хүүхдийн зуслан буюу хүүхдийн зусланд маань за сайхан баяр наадмын өдрүүд эхэлсэн байна. За, манайх өнөөдөр хүүхдийн уралдаан, хүүхдийн гүйлт, за мөн бильярдны тэмцээн зохиож, за хүүхдүүдийг баярлуулж, за бильярдын тэмцээнд түрүүлсэн хүмүүсээ бас урамшуулан шагнаж байгаа. За, маргааш болохоор за томчуудад зориулсан за бүх юм барилдаан болно. За, мөн сайхан гар бөмбөг буюу волейболын тэмцээн, аврах шалгаруулах тэмцээн болно. За, бүхийн барилдааны шагнал болохоор 500 мянган төгрөг байгаа. За, тэгээ маргааш ирж сайхан бүхэд оролцох хүмүүс бас оролцож болно. За, ямар нэгэн цолтой тийм мэргэжлийн хүмүүсийг бол манайх огт оруулахгүй. Яагаад гэвэл энэ бол зөвхөн хоорондоо баясаж, хөгжилдөж, гэр бүлээрээ агаар салхинд гарч, гэр бүлээрээ аз жаргалтайгаар өнгөрүүлэх энэ цаг хугацаа, хорон мөч юм аа. Үүнийг бол ингээд одоо хөтлөгч цэрэнд орж, алиалагч, жүжигчин, соёлын тэргүүний ажилтан, ГГ музейн хоёр удаагийн шагналт маш одоо чадварлаг жүжигчин найзтайгаа ингээ хамтраад, за бас ахан дүүстэйгээ ингээ хамтраад хийж байгаа билээ. Зүүн мөнгө, янз бүрийн одоо ивент итгэгч энэ төр байхгүй, зөвхөн өөрсдийн хүч хөдөлмөр, өөрсдийн боломжиндоо тулгуурлан хийж байгааг та бүхэн ойлгоорой. Тэгээд маш гоё сэтгэлээрээ ирж оролцож, баяр баясгалантайгаар оролцох тийм хүмүүсийг бас урьж байна. За, волейболын тэмцээн бол 2 сая төгрөгийн шагналын сантай байж байгаа шүү. Бүхийн барилдаан 500 мянган төгрөгийн шагналын сантай байж байгаа.